хийсэн эрд соёлын үйлчлэн зөвлөлийн дүгнэлт эрчим хүчний эрд соёлын эрчим хүчний сайдын тушаалын хамт 2009 оны 8 дуусар 13-ны өдөр эрд соёлын эрчим хүчний яамд хилцээр хийгдсэн дараа эцсийн байдлаар албан бичгээр тус тус ирүүлсэн болно. Мөн дүүжлэн Iron Mines Mongolia Inc. хийхэд оюутлын ордын 6709А ашиглалтын тусгай зөвшөөрлийг 2003 оны 12 дуусар сарын 23-нд авсан ба ашигт малтмуудын тухай хуулийн 486-1 заасан дагуу Олс улсын анхны болон төслийн хугацаанд хөрөнгө оруулалтын хэмжээ, үйлдвэр хөгжлийн шатал, бүтээгдэхүүний нэр төрөл, орд ашиглах арга технологи, ашиглалтын хугацаа, санхүү эдийн засгийн талаарх бүхэл мэдээллийг багтаасан оюутлын орд ашиглах техник эдийн засгийн үндэслэхний тайлан орд ашиглалтын цогцлбор төлөвлөрийн хураангуй ашигт малтмуудын хэрэглэх газарт ирүүлсэн байдаг. Iron Mines Mongolia Inc. хийхээгийн хөрөнгө оруулалтын гэрээ байгуулах хүсэлт, гэрээний төсөл түүнд тасагдсан байна. 40-ын ашигт малтмуудын тухай хуулийн 29.3.31 заасан шаардлага хангасан тул засгийн газрын 2009 оны 308 дугаар тогтоолоор хөрөнгө оруулалтын гэрээнд гаргаж суурах эрхийг эрд соёлын эрчим хүчний сайд, сангийн сайд, байгаль орчин аялал жуулчлалын сайдд олгосныг хөрөнгө оруулагч талд энэ тухай хууль заасан хугацаанд мэдэгдсэн байдаг. Ажлын хэсэг оюутлын хөрөнгө оруулалтын гэрээний төслийг ашигт малтмуудын тухай хуулийн 29-30 дугаар зүйл болон холбогдох бусад хууль тогтоомж нийцүүлж хууль заасан 3 сарын хугацаанд багтаан уг гэрээг 2009 оны 10 дугаар сарын 6-ны өдөр байгуулсан болно. Монгол улсын эрд соёлын зөвлөлийн хуралд танилцуулсан техник эдийн засгийн үндэслэлийн эдийн засгийн тооцоон Монгол улсын холбогдох хууль тогтоомжид нийцж байгаа болно. Iron Mines Mongolia Inc. KKK-гийн боловсруулсан оюутлын бүлэг ордыг ашиглах уурхай баяжуулах үйлдвэрийн тээзүүг 2009 оны 12 дугаар сарын 16-ны өдөр эрд соёлын мэргэжлийн зөвлөлөөр хэлэлцээд эдийн засгийн тооцоондох Монгол улсын хууль тогтоомж нийцэг хөрөнгө оруулагчдын 2% роялти, инженерийн шийдэл, тооцоон тодорхойг үйлдвэрлэх усны хөрөлцөө, үйлдвэр хүчин чадал болон тодорхой нөхцөл эдийн засгийн урагштай нөөц зэрэг асуудлыг тодруулах засварлах шаардлагатай байна гэж эрд соёлын мэргэжлийн зөвлөлөөс үзсэн болно. Үүний дагуу оюутлын бүлэг ордыг ашиглах уурхай баяжуулах үйлдвэрийн техник эдийн засгийн үндэслэлийн эдийн засгийн тооцоог дахин хийж Монгол улсад мөрдөгдөж байгаа уулуурхаан төслийн техник эдийн засгийн үндэслэл тавигдах шаардлагууд ба техник эдийн засгийн үндэслэл хүлээн авах зааврын дагуу боловсруулсан тухай эрд соёлын мэргэжлийн зөвлөлийн дүгнэлтийг үндэслэн эрд соёлын эрчим хүчний сайд 2010 оны 71 дугаар тушаалаар уг техник эдийн засгийн үндэслийг хүлээн авсан болно. Баярлалаа, анхаарал тавьсанд. Асуулга тавиад асуултууд хандж байгаа хандлагыг харахад бол үнэхээр өнөөдөр энэ Монгол орчин парламентын дээрээ байт юм уу, засгийн газрын дээрээ байт юм уу? Үнэхээр ялгагдтай байцсан. Ерөнхий сайд нь байхгүй, олбодхи хамтын сайдар нь байхгүй. Тэгээ нэг шаард толсон шарын эзэн ганцаараа тэр ялаа өрөөд гарна гэсэн шиг зоригт сайд ганцаархан нэг хэдэн дагуулалттай орж ирсэн учраас ийм байдлаар бид өнөөдөр ажиллаж байгаа шүү дээ. Ер нь бол Улсын хурлын гишүүний асуулгын хариу хуулийн хугацаанд хэлэлцдэггүй. Хугацаа автаж ачаалбал багтаа болсон үед нь оруулж ирээд хэлэлцсэн бол додомддог. Би 1 сарын 11-нд энэ асуудлыг тавьсан шүү дээ. Тэгэхэд 3 сард энэ одоо оюутлын гэрээг эцэлж баталсан. Тэгээ тухайн үед энэ оюутлын гэрээг эцэлж батлахаас өмнө энэ асуудлуудад хариулт авмаар байна гэж яхад гэрээгээ байгуулад үйл ажиллагаа нь яваа алдаж оноод явцсан хизээ хойно энэ асуудлыг одоо нэг юм хилдсэн болж оруулж ирж байгаа байхгүй. 8 удаа хилцэх судлын дараалд ороод 8 удаа буцаад өнөөдөр 9 дахь удаагаар орж ирж байгаа. 10 сарын дараа. Үнэхээр энэ Монгол орчин хууль дүрэм дэг ёс сахилгын хариуцлага гэж юм байна уугүй юу? Хоёрдугаар тэгвэл үнэхээр зөвхөн танай засгийн газар энэ оюутлагаар одоо хангалттай бизнес хийлээ шүү дээ. Одоо нарт төмнийхөө эрх шиг бодох цаг болоог юм уу? Нин угойлхэд бол өөрөө өртгөө нэг хугацаа бол одоогийн байгаа дэлхийн зах зээлийн аншаар бодоход 2 жилийн дотор энэ зэсийн долбалтаа өөрөө өртгөх бүрэн боломж харагдаж байгаа шин. Зөвхөн одоо 6,000 доллар бодоход нэг тооныг. Гэтэл гэрээнд тусахтаа 30 жилээр тусгайцсан. 30 жил дээр ч ухаа даавар авчих шин. Борогоолд хэдэн жилийн хугацаатай гэрээ хийлээ. Тэгээд одоо борогоолд 30 дараалтыг айл эрт ухаа даавар авчихсан шин. Таарын дээр мөрөөдөд байгаа тэр 100 жил 200 жил ашиглах энэ оюутлын ордын чинь өнөөдөр энэ техникийн өндөр хөгжилт энэ нөхцөл бол ерөөсөө нэг 10 жил ухаал дуусна. 35 дохор машингийн суурийг бүтэн сар ухдаг байсан бол одоо 5 дохор машингийн суурийг нэг хоногт ухж байгаа шүү дээ. Тэгээ ийм бодит юм байсаар байтал чинь зүгээр тэнэг хүн уурж байгаа юм шиг ард түмнээ хуурч тоолдго одоо бодвол яасан бэ? Энэ авилах хэрэг ахвал авсан бол одоо амарч юм гартлаа хам цадлаа таар авилах аваа үзтээ одоо. Тэгээ хоёр толгой хэрэг энэ жоохон эргэж харж үзэж энэ улс орон ард түмнийхээ ашигт нийцүүлсэн энэ хуулийн энэ гэрээний нэмэлт өөрчлөлтүүдийг яагаад оруулж болдгүй юм бэ? Энэ өөрөө өртгөө нөх асуудал байж байна. Дээр нь энэ одоо
Одоо та одоо төрийн эзэмшлийн хоо хэмжээг нэмэгдүүлэх тал дээр засгийн газраас яг бодтой яг ямар ажил хийж байгаа юм бэ? Энэ талаар тодорхой хариу өгөөс ярихгүй. Энэ хайлтын татварыг За. За эртний гишүүний асуултанд хариулъя. Зөвхөн. За эртний гишүүний асуултанд хариулъя. Тухайн үедээ одоо бас тодорхой шалтгаанаар энэ асуулгын хариултыг хоошсон асуудал явдал гарсан бол одоо уучлалт хүсье эртний гишүүнээс. Ер нь бол бас 5 минут дараа нь танд байгаа. Тгийхэн дав. Дараа нь асуулт өгөх. За эртний гишүүнээс бол энэ тодорхой шалтгаанаар бас хоошлж ирсэн 3 сард одоо асуулгынхаа асуултыг тавиад хариулт нь өнөөдөр өгж байгаад бол уучлалт хүсье. Ер нь бол бас энэ хаврын чуулганаар бол заавал хариулт өгөх байсан юм аа. Тэгээ бас тодорхой шалтгаанаар ингээл хойшлсоор байгаа л өнөөдөр болж байгаа. Дахиж бас ийм явдал гарахгүй байхыг үтээ. За оюу толгойн хувьд бол одоо төрийн эзэмшлийн хувьмжийг бол улсын хурлаа тогтоосон гэрээгээр олон хороо батлаад бид нар явсан байгаа. Яг л энэ гэрээнийхээ хүрээнд бол ажил явж байгаа. Засгийн газар энэ дээр ямар нэгэн хангалттай одоо таны хэлж байгаа бизнес хийгээд байгаа ч юм байхгүй. Яг л улсын хурлаар оруулаад хилцүүлэл явдаг журмаар нь явуулаад гаргаад хэрэгжээл явж байгаа. А зүгээр тэр авилга хэл ахуулын асуудлаар болвол тэр авилгалтаа дэмжих газар энэ нь бол шалгаад явна үз таны хэлж байгаа бол а тийм юм байхгүй гэдэг нь бол хангалттай хэлий. Баяр төсөөлж гэсэн нэг чуулган дээр хэлж ирсэн. Ер нь бол бас зүгээр нэгэнт яг хуу хөний асуудал руу өөрөө орж байгаа учраас би ч гэсэн тийм байдлаар хариулвал хариулна л да. Ийм юм бодож явдаг хүн өөрөө яа гэвэл гэхдээ би тэгмэргүй байна. Тийм байхгүй гэдэг л хангалттай хэлий. А зүгээр роялтигийн хувьд бол энэ нөөц ашигтны төлбөрийг бол улсын хурал дээр хэлсэн. Хэлцээ тэр үеэрээ бас одоо тодорхой санаа оноо гараад үүрэг даалгавар аваад ажил явуудах байхаа л гэж бодож байна. Нөөц ашигтны төлбөрийн хувьд бол. Асуулга тавьсан улсын хурлын гишүүн Сэрдэн саналаа хэлнэ. 5 минутын хугацаанд тавиад Сэрдэн гишүүнийг үргэлжлэв. За баярлалаа. За өнөөдөр ингээд энэ асуулгын хариу ач холбогдлын үед бол багассан ийм цаг үед тэгээд энэ асуулгын хуулийн хугацаанд хэлэлцлэгөө өнөөдөр ингэж оруулж ярьж байгаа бол үнэхээр харамсалтай байна. За гишүүдийн ярьж байгаа за миний тавьсан асуултаар бол маш олон зүйлийг бол энэ хоёулаа асуудал дээр тодруулах, зас цаа одоо залруулах юм одоо шаардлага бол зөвсөөр тавигдаад байгаа юм аа. Анхны өрнгөөр уултаа нөх хугацаа өнөөдөр би түр хэлсэн 2 жилийн хугацаанд нөх бүрэн боломж бол энд харагдаж байгаа. За тухайн гэрээ ихийн үнэлгээ өнөөдрийн төсөв туссан 1 тонн зүсийн үнэлгээ хоёрын хооронд нэг дахин зөрүү байгаа. Энэ дээр бас өнөөдөр манай засгийн газар анхаарах шаардлагатай байна. За хоёрдугаар тэгвэл ер нь улсын их хурлын 40-57 дугаар тогтоолын хэрэгжилтийг өнөөдөр засгийн газар ерөөсө хангаж ажиллаж чадаагүй. За өнөөдөр 40-р тогтоол 57-р тогтоолоор засгийн газар төвөрөг болгож өгсөн ажлууд огт хийгдээгүй. За өнөөдөр оюу толгоон илбэр газар дээр ажиллаж байгаа гадаад дотоодын аж ахуйн нэгжийн нийт ажилчдын тоо өнөөдөр одоо оюу толгоод ажиллаж байгаа ажилчдын тоо болгож ингэж ойлгуулахыг оролдож байгаа гэдэг бол үнэхээр бас харахад бол энэ бол бид нар зөвхөн тэнэг хүн хуурдж байгаа ш, тэнэг хүнийг хуурах гэж байгаа ш. Ийм байдлаар манай засгийн газар асуудалтай хандаад байгаа чи. Дөрөв гожтор жишээ бол маш ойлгомжтой асуусан. Хариулт бол маш ойлгомжгүй гэтлөө. Тэгэхээр ийм байдлаар цаашдаа бид нар энэ Монгол орны ирээдүйд энэ нийгмийн дэсхийн хөв төлөөр нь босход гол баацор болсон энэ том ордоо бид нар өнөөдөр цөөхөн эдэн хүний эрх ашигт үйлчлэх замаар идэж уулгаад дуусгах юм уу? Эсвэл үнэхээр Монгол орны хөгжлийн төлөө Монголын иргэд энэ олон түмэн ард түмний сайн сайхны төлөө энэ одоо хөрөнгийг энэ баялыг ашиглах тал дээр засгийн газараа зогсох юм уу гэдэг дээр өнөөдөр нийгмөр бас ойлголт нийгмөр одоо байр суурь илэрхийлмээр байгаа. Ярихаараа үнэхээр би бол зөвхөн одоо хуулийн хүрээнд хуулийн дагуу хийж байгаа гэж яриад байгаа. Гэтэл яг үйлдэл дээрээ болохоор дандаа хуулийн эсрэг олон төрлийн эсрэг ийм үйлдэлүүд бол хийгдэж байгаа.
Өнөөдөр оюутлууд дээр ярил олон асуудал байна. Өнөөдөр 250 сая долларын хөрөнгө оруулалтыг одоо урьдчилгаа маягаар урьдчилгаа төлбөр гэсэн нэрийн дор өгнө гэж ард түмэн зарлж ард түмнийг хуурсан. А тэгээ эхний өгсөн 100 сая долларыг одоо эргэн төлөгдөх нөхцөлтэйгээр олгож байгаа хүүтэй. Тэгээ энэ чинь юу гэж ойлгох юм бэ? Тэгээ өөрийнхөө 34% худалдаж аваагүй гэж зоригцсад удаа дараа мэдэгдээд байна. Би бол худалдаж авахын цаагуур худалдаж аваад үндсэндээ Монгол орн өөрийнхөө баялгийг эзэмшдэг ор юм уу? Эсвэл өөрийнхөө баялгийг гадны хин нэгэн компаниас худалдаж авч суудаг ийм ор юм уу гэдэг дээр үнэхээр эргэлзэж байна. Өнөөдөр Аюухай Майнзын Торонтогийн хөрөнгө эмээчдэр босгосон нэр олон тэрбум доллар өнөөдөр Монголын эдийн засгт ямар нэгэн нөлөө өрөөгөөж өгч байгаа юу? Энэ асуудлаар хэн ч өнөөдөр хариулахгүй байгаа. Энэ асуудлаар хэн ч юу ч ярихгүй байгаа. Тэгээ оюут толгоон гэрээ ингээ буруу хийгдээд оюут толгоон ашиглалт хууль зөрчөөд өнөөдөр оюут толгоо дээр эхнээсээ Монголын талтай байгуулсан гэрээгээ дур мэдэн зөрчиж дур мэдэн одоо дураараа аашилж байгаа нь үйлдэлийг манай засгийн газар хэдийн болтол ингэж толгойг нь элдсэн уух юм бэ. Тэгээд энэс ч улбаалаад одоо 5 толгоон гэрээний асуудал яригдж байгаа ийм цаг үед 5 толгоон энэ том одоо ордыг бас ашиглах асуудал оюут толгоон замаар явахгүй их баталгаа бол үнэхээр харагдахгүй байна. Өнөөдөр тэр ухаан одгийн нөөцийн асуудал ухаан одгийн өнөөдөр коксч нүрсний хэмжээ 5 толгоо коксч нүрсний одоо бараг 30% өрчөөд гэсэн мэдээ байгаа. Тэгээд 2008 оны 4 сарын улсын хурлын тогтоолоор стратеги ордод орж батлуулсан ухаан одгийг яхаараа 2008 оны 7 сарын 8 засгийн газрын тогтоолоор одоо энерги ресурст одоо эзэмшүүлэхээр ингээд шийдвэрлэжтгийг их хурлын тогтоолыг давдаг засгийн газрын тогтоол гэж байдаг ч юм уу ч юм уу. Гэх мэтлээ ингээд энэ уул уурхай ашигт болболтой холбоотой олон шилжилээ дарсан бодлоонтой асуудал өнөөдөр их байна. Тэгээ өнөөдөр зөрөгцөөд танд жилэхэд бол аливаа асуудалтай бөөрөнг хийх аливаа асуудлыг зөвөр өөрөөсөө болтуулж одоо асуудлыг хариулах та биш. Гол нь